Тайм хөтөлбөр үргэлжлэн үзэгчдэнд хүрч байна. За өнгөрсөн 7 хоногт олонний анхаарлыг татсан үйл явдлуудын нэг нь үндэс соёлын цэцгийн бүрэн эрх нь дууссан гишүүнийг чөлөөлж түүний оронд шинэ гишүүнийг томилох асуудал байсан юм. За энэ асуудал явагдаж байгаа процесс нь бүхэлдээ улс төрөөс болон бусад одоо хамаарал бүхий бүх зүйлээс хараат бус байх ёстой үндсэн хуулийн цэц хараат ажилтгийм байна гэдгийг нотлсон хэрэг боллоо гэд хэлэхэд нэг их буруудахгүй байхаа гэж бодож байна. За асуудал юунаас үүссэн бэ гэдэг талаар товч мэдээллийг үзэгч авах нь үгүй. За үндсэн хуулийн цэцэд улсын хурлын гишүүн Дорж Ханд тэргүүтээ нэр бүхий иргэд нэгэн онцлогийг гаргасан байдаг. За ингэнээр хэлбэл энэ нь ерөнхийлөгчийн сонгуулийн хуулинд ерөнхийлөгчээр ажиллаж байсан хүн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших ирэхгүй гэдгийг зааж өгөөг нь үндсэн хууль зөрчсөн гэдэг агуулгатай гомдол байсан. За үүнийг бол өнгөрсөн 7 хоногт үндсэн хуулийн цэцгийн бага судлын хуралдаанаар хилэлцсэн. За ингэж хилэлцэхдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүн солонго дээрх одоо иргэдийн гомдлыг маргаан болгож хилэлцэх ёстой гэж авч үзсэн учраас үндсэн хуулийн цэцгийн бага судлын хуралдаан ийхүү авч хилэлцсэн. За гэхдээ бага судлын хуралдаанаар дээрх асуудлыг хилэлцэх үед бас нэгэн маргаан гарсан. За бага судлын хуралдаан бол нийтдээ 3 гишүүнтэй. За энд бол үндсэн хуулийн цэцгийн гишүүн Од Баяр, Цогтоо, Нанзад орж нарын 3 хүн харьяалагддаг. За дээрх маргааныг хилэлцэх үед үндсэн хуулийн цэцгийн бага судлын гишүүн Цогтоо болон Нанзад орж нар дээрх гомдлоор маргаан үүсгэх шаардлагагүй, хууль зүйн үндэслэлгүй гэж өгсөн бол за үндсэн хуулийн цэцгийн бага судлын хуралдааны гишүүн Од Баярын хувьд бол дээрх шийдвэрт гарын үсэг сурхаас татгалзаж хуралдааныг орхиж гарсан байдаг юм а. За үүнтэй холбоотойгоор бол үндсэн хуулийн цэцгийн бага судлын хуралдаанаас одоо дээрх гомдлыг маргаан үүсгэж хилэлцсэн, маргаан үүсэхгүй гэж үзсэн гэх хоёр салаа утга бүхий мэдээлэл олон нийтийн дунд явж эхэлсэн. За эндээс бол энэ асуудал маргаж эхэлсэн. За шуудхан хэлэх юм бол энэ нь өнөөдрийн одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн албан тушаалыг хашиж байгаа Халтмагийн Матболго 2021 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших эрхтэй хэсэгтэй шууд холбоотой гомдол учраас энэ бол олон нийтийн анхаарлыг маш ихээр татснаас гадна улс төрийн намууд ч гэсэн энэ асуудал одоо шууд нөлөөлж оролцсон гэж хэлж болохоор байна. За үүнээс гадна дээрх асуудал явж байгаа маргаан нөөрэө улс төрийн шууд одоо нөлөөлөл орж ий гэдгийг өөрөө ирэхгүй баталж өгсөн юм а гэж хэлэхэд буруудахгүй гэдгийг би дээр бас хэлсэн. За ингээд цаашаа үйл явдлыг бол үргэлжлүүлээд ярья. За 3-р сарын 19-ний өдөр энэ цэцгийн бага судлын хуралдаан болсон. За ингээд энэ нь бол Баасан гарагийн орой байсан. За Баасан гарагийн орой бага судлын хуралдаан дээр энэ асуудал болоод 3 гишүүний 2 нь гомдол үүсгэх гомдлыг маргаан болгож хилэлцэх шаардлагагүй гэж үзээд 1 гишүүн нь гарын үсэг зурхгүй гарсан учраас энэ шийдвэр бол албачаагүй. За өөрөөр хэлбэл үндсэн хуулийн цэцгийн гишүүн Од Баяр гэдэг хүн ямар нэгэн шийдвэр гаргахаас зайлсхийж энэ одоо хуралдааныг орхиж гарсан байгаа. За ингээд бол энэ асуудал бүтэн амралтын 2 өдөр маргаан болж үргэлжлээд дахиад даваа гарагт дахиад энэ асуудлаар маргалцсан хэвээр байсан. За ингэж байтал улсын хурал дээр үндсэн хуулийн цэцгийн бүрийн эрхэнд дуусан гишүүнийг чөлөөлж орны шинэ гишүүнийг томилох гэдэг асуудал орж ирсэн. За энэ асуудал орох үед дахиад маргаан үүссэн. За учир нь хэм бол үндсэн хуулийн цэцгийн бүрэн эрхэнд дуусан гишүүн 2 байсан. За үндсэн хуулийн цэц бол нийт 9 гишүүнтэй. За эдгээр 9 гишүүний 3-ыг нь ерөнхийлөгч, 3-ыг нь улсын хурал, 3-ыг нь улсын дээд шүүхээс санал болгож томилдог. За эдгээр гишүүд нийтдээ 6 жилийн хугацаатай үндсэн хуулийн цэцэд бүрэн эрхийн хугацаанд ажилладаг. За ингээд бол өнгөрсөн хугацаанд үндсэн хуулийн цэцгийн 2 гишүүний бүрэн эрхийн хугацаа дууссан. Тодруулж хэлбэл эдгээр нь Цогтоо, Солонго нар байсан юм а. Цогтоо, Солонго нарыг улсын дээд шүүхээс санал болгож 6 жилийн хугацаатай томилсон. Томилогдсон хугацаа нь 2013 оны 12 дугаар сарын 26-ны өдөр. Тэд 6 жилийн хугацаанд албад хаших ёстой гэж тооцох юм бол тэдний бүрэн эрхийн хугацаа 2019 оны 12 сарын 26-нд дууссан. Ингээд үзэхээр үндсэндээ энэ одоо бүрийн эрхийн хугацаа нь аль одоо жил гарны өмнө дуусчихсан байтал өнөөдрийг хүртэл эдгээр одоо хүмүүсийг чөлөөлөх орны шинэ гишүүний томилох асуудлыг тэднийг санал болгож томилосон улсын дээд шүүхээс оруулж ирээгүй. Гэтэл өнөөдөр үндсэн хуулийн цэцдэр ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой маргаантай асуудал орж ирж энэ нь улс төрийн намуудын зүгээс маш одоо их анхаарлыг нь татсан, маргаан үүсгэсэн ийм асуудал болж хувирсан цаг үед улсын дээд шүүх гинтгэн шинэ гишүүний томилгооны асуудлыг оруулж ирсэн нь өөрөө анхаарал татсан юм а. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг чөлөөж томилох энэ асуудлыг улсын хурал дээр ямар байдлаар хилэлцв? Улсын дээд шүүх яагаад энэ асуудлыг заавал энэ цаг үед оруулж ирсэн бэ?
Улсын дээд шүүхээс одоо өгч байгаа тайлбар бол маш сонин. За яагаад одоо бүтэн жил 4 сар энэ бүрийн эрхэнд дууссан хүмүүсээ чөлөөлөхгүй дараагийн хүнийг оруулж ирэхгүй ингэж хугацаа алдсан бэ гэдэгтэр улсын дээд шүүхэн авгаа газрын дарга бол их сонин байдлаар хэлжээ. За энэ өнгөрсөн хугацаанд бол одоо шүүх нээлттэй байгаа ч гэдэг ийм зарчмыг олон нийтийн зүгээс за ялангуяа эрх хэрэгчдийн зүгээс парламентийн зүгээс ч юм уу одоо ингэж маш их тавьдаг. Тийм учраас яг энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүнд одоо улсын дээд шүүх бүрийн эрхийнхээ хүрээнд одоо нэр дэвшүүлэх хүнээ сонгохын тулд одоо нээлттэй байдлаар энэ сонгон шалгуулалтыг бол өнгөрсөн хугацаанд явуулах гээд ингэж хугацаа алдсан гэж үндсэндээ ойлгохдохоор тайлбарыг бол өгсөн. Магадгүй одоо бүтэн жил 4 сар нээлттэй байлаа байлаа гэхэд одоо тэр сонгон шалгуулалт явуулгүй байх. Тэгэхээр эндээс бас одоо юу гэдгийг ялангуяа сөрөг хүчний гишүүдийн тэр шүүмжлээд байгаа улс төрийн зорилготой байна гэж байгаа үндсэг бас харагдчих л байгаа юм л та. Тэгээд улсын хурал дээр бол асуудал нэгэнт орж ирсэн. За асуудал бол эхнээсээ л маргаан дагуулсан. Энэ 7 хоногийн пүрэв гарагт бол энэ цэцгийн гишүүнийг томилж хүлээлэх асуудал чуулганы хуралдаан дээр бол анх хилцэгдсэн. За ингээд чуулганы хуралдаан дээр хилцэгтэй бол байнгын хорон дээр огт яригдаагүй ийм тогтоолын төслийг их хурлаар хилэлцүүлсэн нь өөрө маргаан дагуулсан. За яагаад байнгын хорон дээр хилэлцэгтэйгүй вэ гэхээр байнгын хорон дээр бол энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүн цогтоог чөлөөлөх асуудлыг анх хилэлцэхэд за яг энэ цогтоо гэдэг нэрийг бол оруулж ирээгүй. Ер нь бол хоёр гишүүний бүрийн эрхэнд дуулсан мэт тэгэхээр яагаад тий солон цогтоо гэж хэнийг нь чөлөөлөх ёстой вэ гэдэг асуудал нь бол орж ирээгүй тий. Тэгтэл цогтоог чөлөөлөё гэдэг асуудал гинт гараад ирсэн шүү дээ. Тий. Яагаад цогтоо чөлөөлөё гэдэг энэ асуудал ингэж гинт гарч ирэв гэхээр анханасаа улсын дээд шүүх одоо нэг хүнийг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулъя л гэдэг энэ саналаг бол их хурд танилцуулсан. За ингээд байнгын хорон дээрээс бол үндсэн хуулийн цэцгийн гишүүн цогтоог чөлөөлөё гэдэг энэ санал бол гарсан. Тэгээ яагаад цогтоог чөлөөлөё гэдэг санал гарсан бэ гэхээр улсын хурлын гишүүн одоо Жис Хватар мөнх хөргөл тэргүүтэй гишүүд цогтоог чөлөөлөе гэдэг энэ саналыг бол гаргасан юм бил. Учир шалтгаан нь төрийн албанд бол өнөөдөр ажиллах насны дээд хязгаар гэж байдаг. Энэ насны дээд хязгаар үндсэн хуулийн цэцгийн гишүүн цогтоо бол эхлээд хүрсэн байна гэдэг ийм одоо үндслэлийг хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн цэцгийн гишүүн цогтоо одоо 67 настай. За төрийн албанд ажиллах насны хязгаар бол 65. За солонгоон 63 настай. Ингээд аваад үзэх юм бол уг нь хоёр хүний бүр эрхт тусцсан байдаг. А тэгээд хоёулынгийн нэгэнт одоо дээд шүүх оруулж ирээгүй. Нэг хүнийг одоо томилохоор оруулж ирсэн учраас за эхлээд одоо 65 наснд хүрсэн энэ хүнийг нь бол 67 наснд хүрсэн энэ хүнийг чөлөөлөх нь зөвөө гэдэг ийм санал гараад. Тэгээд энэ санал нь бол тогтоол дээр ингээд тусгагдаад их улсын чуулганы хуралдаанд бол явсан л дээ. Энэ өөрөө бол маш их маргаан дагуулж ирсэн. Үндсэн хуулийн чинь бид нар хүнийг нас хөөс одоо гарал угсаагаар нь ялгуурлан гадуурхгүй гэдэг маш том суурь зарчмууд бас суулгаад өчгсөн. За гэтэл одоо ийм асуудал хүний насаар нь одоо бараг ялгаж байгаа юм шиг ийм асуудал бол явлаад. Гэхдээ энэ нь бол цаана өөр улс төрийн зорилготой ингээд явчлаа гэдэг ийм шүүмжл бол чуулганы хуралдаан дээр яг цэцгийн гишүүнийг томч хүлээх асуудлыг хилцүүхээр бол бас яригдсан байна. Зориуд улсын дээд шүүхээс нэг хүн гаргаж ирээд одоо тэр юу гэдэг вэ цэц дээр байгаа хоёр шүүгчийн нэгийг цэцгийн хоёр гишүүний нэгийг болиулъя гэсэн чинь ийм байнгын хорооны тогтоол дээр шууд цогтоог чөлөөлөх нь зүйтэй. Үндсэл нь бүрийн эрхийн хугацаанд дууссан учраас ингэж ийм төрийн ажлыг ингэж явуулахгүй л дээ. Бүрийн эрхийн хугацаанд дууссан бол хоёулаа л дууссан ба. Гишүүд санал гаргасан. Үндсэн хуулийн цэцгийн гишүүн нэр дэвших асуудлыг хилцэхэд улсын хурлын гишүүн Мөнх Хөргөл, Арднас, Зүхбаатар, Самдаг очир нар те улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг сонгон шалгуулалтыг зохион байгуулахдаа төрийн албан хаах албаны тухай хууль заасан төрийн албан хаах насны дээд хязгаарт хүрсэн гэсэн зарчмыг баримтласан тул энэ гишүүд бүгд хэлсэн. Бүрийн хугацаанд дуусан цогтоо гишүүн чөлөөлөх нь зүйтэй гэсэн саналыг хэлсэн. За мөн одоо дээрэс нь бүрэн эрхийн хугацаанд дуусан үндсэн хууль заасан тийм үү? Үндсэн хууль зөрчиж байгаа учраас энэ бол улсын хурлын бүрийн эрх асуудал болсон учраас энэ хүнийг чөлөөлөе гэдэг асуудлыг бид санал гаргасан. Энэ саналыг би байнгын хорон тогтоолд оруулсан. Энэ Вэмб цогт аргын худлын хилдэг юм а болоо. Энэ цогтоо томилно томилохгүй гэдэг тогтоол яригдаг шүү дээ. Тэнд яригдаг асуудлыг улсын хурлын тогтоол болгож орж ирж байгаа ч ямар учиртай юм бэ? Өчтөр дээд шүүхт одоо төлөөлж ирсэн хүмүүсээс бид асуусан. Ямар зарчим баримтласан бэ? Яаж одоо бид нэр тийм үү?
энэ хоёр хүний хэнийг нь болиулаад хэнийг нь оруулах ёстой вэ гэдэгт асуулт хариулт явагдсан, мэтгэлцээ явагдсан. Та бүхэн бүгд мэдж байгаа. Энд бол бид нэр дээд шүүхтэр төрийн албаны хуулийн дагуу үндсэн хуулийн цэцгийн тухай хууль заасан төрийн алба хаах насны дээд хязгаар хүрсэн гэдэг зарчмаар хоёр хүнийг хассан. Энэ зарчмын дагуу асуудал яригдана гэж хэлсэн. Эрх баригчд улс төрийн өрсөлдөөндөө үндсэн хуулийн цэцгийг ашиглаж улс төрийн хэд болонхийнхоо нөхцөл байдлыг ингэж хэд ирдсэн аархлын байдалтай явж байгаа байдал үнэхээр л их харагдчихэв. Цэцгийн гишүүнийг чөлөөлж байгаа энэ нөхцөл байдал нь Монгол Улсад бас энэ хууль ёсны хувьд Монгол төрийн түүхэнд цаана нэг юм буруу жишг тогтоож үлдэх нөхцөл байдлыг бүтнээр л ингэж шууд л харагдаж байна л да. Энэ их хурлын дараас огцрох өөрөө одоо огцрох хөргөлөл өгөхгүй бол огцрох боломжгүй тэр хүнийг та нар огцруулах тэр материалын өнөөдөр бэлтгэж өгч шүү. Энэ дэр анхааралтай байна. Та зандаа дараа энэ нэг юм тэр хоёр дахь бүрэн эрхийн хуцаа дууссан шарын цогтойг Монгол Улсын үндсэн хуулийн цэцнээс чөлөөлсгөө гэдэг ийм асуудлаар ерөөсөө санал хураалт явуулдаг. Энэ чинь нэгтэр хэд хэдэн давхар мэхтэй энэ давхар хувилбартай юмнууд явж шít. Энийн ард ингээл аюур сайхан махан сууж шít магадгүй. Таны суудлыг хараал. Иймэрхүү л байгаа. Тэгээ та нар энэ тэр Монгол Улсын нэр хүндийг уландаа гიშсэн бүкс бөөр барьж байгаа Солонгост оч шоронд хоргож оргож ирсэн тэр хүн дээр хариуцлага тооцохгүй байж өргөдлөө өгөөгүй байгаа ажиллаа хийж байгаа хүн дээр хариуцлага тооцно гэж байхгүй шүү. Өөрөөр чөлөөлнө гэж байхгүй шүү. За үндсүүлийн цэцгийн гишүүн цогтоог чөлөөлж оронд нь Эрдэнэ болгоныг томлох асуудлыг одоо Улсын хурл дээр хэлцэх үеэр гишүүдийн зүгээс ийм асуудлыг олвол ярьсан. За энэний одоо мэдээж гол шалтгаан нь бол өөрөө улс төрийн зорилготой гэж харагдчиха. За ягаад улс төрийн зорилготой вэ гэхээр үндсэн хуулийн цэцтэр баг судлалын хуралдаан хийгээд гарсан шийдвэр нь бол өөрөөр хэлэх юм бол одоогийн ерөнхийлөгч Баттулгыг одоо сонгуульд нэр дэвших хэрэгтэй гэдэг ийм шийдвэрийг бол гаргасан байдаг. За энэ шийдвэрийг гаргасан одоо цэцгийн баг судлалын хуралдааны 3 гишүүний нэг нь бол үндсэндээ цогтой цэцгийн гишүүн. За тийм учраас цогтойг нь бол эхлээд чөлөөлье. Өөрөөр хэлэх юм бол энэ цаана одоогийн ерөнхийлөгчийг дахин одоо сонгуульд нэр дэвшүүлэхгүй байх тэр өмнөх одоо энэ цогтой цэцгийн гишүүний бүрэлдэхүүнтэй гаргасан баг судлалын хуралдааны одоо шийдвэрийг магадгүй Эрдэнэ болгон гэдэг хүнийг оронд нь томилж хагаад өөрчлөх гэж байгаа ийм одоо санаа явж байгаа хэрэг бол үгүйсгэхгүй зүгээр ингэж хардах үндслэл байна гэдгийг ч гэсэн одоо сүргэвчний гишүүд бас зөвшөөрөх хэрэгтэй. Цогтой бол ерөнхийлөгчтэй холбоотой ерөнхийлөгчээр ажиллаж байсан хүн дахин ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших эрхтэй эсхийн асуудлаар гомдол үүсгэх боломжгүй юм а гэж санал өгсөн нэг гишүүн байсан биз дээ тийм ээ. Яг тийм шийдвэрийг гаргасан нэг гишүүн болвол мөн. Тийм учраас одоогор бол нөгөө баг судлалын хуралдаан дуусаж аль байсаар шийдвэрээ бол гаргаагүй гэдэг ийм зүйл яригадаад байгаа шүү дээ. Шийдвэр хэлсэн нэг гишүүн гарч аваад гарын үсгээ зураагүй учраас баг судлалын хуралдааны шийдвэр албачаагүй. За тиймээс одоо цогтоог магадгүй чөлөөлж байгаад за түүний өрөнд өөр хүн томилж байгаад энэ шийдвэр дээр одоо ямар нэгэн өөрчлөлт эргүүлж хийх гэдэг юм уу. Зүгээр ийм одоо магадгүй хуулийн гарц гаргалгаа цаана байгаа учраас энэ цогтоо гэдэг хүнийг одоо 67 наснд хүрсэн энэ төрийн алба хаах нас одоо гүйтсэн учраас ингэж эхэлж чөлөөлөө гэдэг л нэг ийм зүйл бол одоо энэний цаана харагдаад байна. За энийг ч гэсэн одоо жишээ сөрөг хүчний маш олон гишүүд бол маш тодорхой хэлж шүүмжилсэн. За гэхдээ мэдээж энэ дээр бол одоо ямар нэгэн хуулийн зөрчил бол байхгүй гэдэг ийм одоо тайлбарыг бол их хурлын дараа хэлсэн. За ингээд энэ 7 хоногийн баасан гарагт бол энэ цэцгийн гишүүнийг томилж хүлээх асуудал 2 дахь өдрөө бол яригдсан. За учир нь бүрүү гарагт арсан намын бүлэг 5 хоногийн завсарлаг авахд улс хурлын дараа бол 1 хоногийн завсарлаг өгөөд баасан гараг болгож бол хойшлуулсан. За ингээд баасан гараг дахиад 3 хоногийн завсарлаг үсгэд за 3 цагийн одоо завсарлаг өгч арсан намын бүлэг бол энэ асуудлаар ингээд 3 цаг хуралдаад өөрсдийн санал төгөлтөө бол их хурлын чуулганы хуралдаан дээр бол танилцуулсан байна. Энэ хуралдаан дээр бол үндсэндээ арсан намын бүлгийн гишүүд бол яг энэ цэцгийн гишүүн цогтойг чөлөөлөхийн ард ямар одоо улс төр байгаа юм бэ гэдгийг бол маш тодорхой хэлсэн. За үүнд нь улсын хурлын дараа зантан шаттарч гисэн одоо бүх зүйл хуулийн хүрээнд явсан гэдэг тайлбарыг өглөө. Цэцгийн тухай хуулийн 2 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт аливаа байгууллага албан тушаалтан иргэн цэц түүний гишүүний үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох нөлөөлөхийг хориглно гэж хуульчилсан. Улсын хурал хууль тогтоох дээд байгууллага гэтэл өөрсдөө хууль зөрчсөн үйлдэл хийсээр
байгаагийн нэг илрэл нь өнөөдөр үргэлжилж байгаа. Үндсэн хуулийн цэцгийн баг суудлын хуралдааны бүрэлдэхүүнд орсон цэцгийн гишүүн эс зохтоог чөлөөлөх асуудал хилсэж байгаа нь улсын хурлын үндсэн хуулийн цэцгийн үйл ажиллагаа цаашлаад гарах шийдвэрт илтгэл нөлөөлж байгаа хууль бус үйлдэл юм аа. Үнэнлэхээ олонх болсон гэдэгтээ эрдэж хуулийг уландаа гисгэж хууль шүүхэд нөлөөлөх хараат бус шийдвэр гарах үйл ажиллагаанд оролцож асуудлыг хуулийн дагуу биш улс дөржүүлж шийдвэрлэхээр уларч байгааг эрс эсэргүүцэж байна. Хугацаа дуусахаар цэцгийн гишүүний гэр бүлийн татдаг хууль байхгүй. Бүх юм хуулийн дагуу явж байгаа. Цэцгийн гишүүн дараагийн гишүүн томилогдсоноор цэцгийн гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусгар болно гэж заасан. Чөлөөлөгднө гэж заасан. Тийм учраас өмнө нь энэ хоёр цэцгийн гишүүнийг чөлөөлөх ямар ч өнцлөө хугацаа дуусна ч гэсэн. Хууль тайлбарлаагүй хууль хэрэгжилж байна. Одоо ингэж хууль зөрчиж болохгүй. Хатуу сануулж байна. Одоо энэ дандаа устрж ингэж хуулийг мушхан гоолж байгаа болцохоо. Тэр нь өөрсдийнхөө харин хууль тайлбарлаж байгаа чинь үндсэн хууль зөрчиж байгаа гэж юм бэ? Тод толдуул лээ шүү. Зэцлэр давхиж очиж шаардлага тавьдаг чинь үндсэн хууль зөрчиж байгаа. Ийм учраас энэ хитэрсэн ажлаа засан зогсоохыг шаарддаг. За улсын хурл дээр бол үндсэн хуулийн цэцгийн гишүүн одоо цогтоог чөлөөлж оронд нь эрдэн болгоныг томилохын эсэх асуудал бол иймэрхүү улс төрийн нюанстаа бол явлаа. Мэдээж энэний цаана бол энэ сонгууль өгсөн маш том улс төр байгаа гэдэг нь бол яг энэ сургуулиудын ярианаас бол маш тодорхой харагдаж байгаа юм л та. За тийм учраас мэдээж одоо яг хуулийн ямар нэгэн зөрчилгүй үндсэн хуулийн цэцэг байгуулах ёстой гэж одоо Монгол Улсын ерөнхийлөгч үтсэн учраас энэ 7 хоногийн баасан гарагт бол тэрээр энэ цэцэн гишүүнийг чөлөөлж томилсон энэ улсын хурлын тогтоол дээр бол хориг тавина гэдэг энэ байр суурь бол аль бисаар илэрхийлж байна. За түүхлийн ерөнхийлөгч бол яг энэ асуудлаар улсын дээд шүүхээс тодруулга авахар бас өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт хандсан юм билээ шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгчийн санаа бол улсын дээд шүүх анханасаа үндсэн хуулийн цэцгийн бүрэн эрхэнд дуусан гишүүнийг чөлөөлөх асуудлыг оруулж ирэхдээ хэнийг нь чөлөөлж байгаа юм бэ гэдгийг оруулж ирэх хэрэгтэй. Ер нь бол хоёр гишүүнээ хоёулангийн чөлөөлөөд яг гэвэл хугацаа дуусан байгаа учраас хоёр гишүүнийг хоёулангийн чөлөөлөөд орны хоёр хүнийг оруулж ирэх ёстой. За яг ямар үндслээр хэнийг нь гэдгээ тодорхой одоо тодорхойлж өгөөч гэдэг нь ийм тайлбарыг хүсэж хандсан юм билээ. За ингээд энэ ерөнхийлөгчийн энэ тайлбарыг хүсэж хандсан энэ бичгийн хариу ирээгүй байхад улсын хурл айл хэдийн шийдрээ бол гаргасан байсан л да. Тэгэхээр ерөнхийлөгч бол үүний араас одоо бол хориг тавьсан байна. За улсын хурл үүнийг яаж хүлээж авахыг бол мэдэхгүй. За бүгд нь энэ процессыг харахлаар ерөөсөө нэг ингээд процессын алдаа гарсан хуулийг дур зоргоороо ашиглаад байгаа. Бүрийн эрхийг дур зоргоороо ашиглаад байгаа мэт ийм нэг байдал харагдаж байна. За өнөөдөр бол ерөнхийлөгчийн сонгуул хаяанд ирсэн яг энэ цаг үед мөчид ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой энэ маргааны хилэлцэж байгаа нэгдүгээрт өөрөө улс төрийн хараат байдал энд орох вэ? Улс төрийн нөлөөлөл орох вэ гэдэг хардлагыг хамгийн түрүүлж одоо төрүүлж байгаа. За энэс улбалаад болж байгаа процессыг харахаар улсын хурал өөрөө энд маш олон тооны алдаа гаргаж байгаа нь харагдаж байна. За нэгдүгээр алдаа нь юу байсан бэ гэвэл жил 6 сарын өмнө үндсэн хуулийн цэцгийн хоёр гишүүний бүрийн эрхийн хугацаа дуусчаад байхад өнөөдрийг хүртэл нэгдүгээрт яагаад ажиллав? Үндсэн хуулийн цэц ч өөрөө хууль зөрчиж байгаа байдал энд харагдаж байна. Цэцгийн гишүүний бүрийн эрхийн хугацаа дууссан үед дараагийн гишүүнийг оруулж ирэх ёстой юм биш үү? Энэ тохиолдолд жил 6 сарын туршид бүрийн эрхийн хугацаанд дууссан үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг одоо хууль эрхцэн хувьд шийдвэр гаргах шийдвэрт оролцох боломжтой гэж үзэх юм уу, үгүй гэж үзэх юм уу? За өнөөдрийг хүртэл яагаад улсыг хурал тийм ээ энэ асуудлыг хөндөж тавиагүй байсан? Энэ хүртэл бол зарим нэг хүмүүс хэлсээр лсэн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд үндсэн хуулийн цэцгийн бүрийн эрхэнд дууссан хоёр гишүүний асуудлыг яриач гэдгийг санаулсаар л байсан. Гэтэл бүхэл бүтэн 1 жил 6 сарын дараагаар энэ асуудал өнөөдөр дүнгэж энэ маргаантай асуудал босчирж байгаа нь өөрөө хардлага тагуулж байна. За гуравдугаарт нь улсын дээд шүүх яагаад өөрийнх нь сонгож томилсон хоёр гишүүний бүрийн эрхийн хугацаа дуусчихад хад бүхэл бүтэн 1 жил 6 сарын хугацаанд орны хүний асуудлыг оруулж ирэхгүй өнөөдрийг хүртэл утсан юм бэ? Энэ өөрөө бас л хуулийн зөрчил харагдаж байна. Тэгэхээр хуулийг эрх бүхий байгууллагууд нь өөрсдөө ингэж зөрчдөг байж болох юм. Ингэж зөрчиж байгаа үйлдэл нь өөрөө энэний цаана ямар нэгэн эрх ашиг байна гэсэн хардлагыг өөрөө эрэхгүй төрүүлж байгаа. Дээрээс нь түрүү хэллээ. Бүрийн эрхийн хугацаанд болсон хоёр гишүүн байхад яагаад заавал цогтоогийн өнөөдөр 67 нас хүрсэн гэж
үнцэн үйл заасан эрхийг нь зөрчин байж оруулж ирж байгаа юм байна. Улсын дээдч юу хийгээд тэр гишүүнийг чөлөөлөд оронд нь энэг томилё гэдэг саналаа тодорхой илэрхийлэхгүй байгаа юм байна. Гих мэд ийм олон асуудал эндээс харагдаж байна. За тийм ингээ хөөгд үзгэр сүр хүч ардсан намын гишүүд ч хэлжсэн тийм ээ. Нөгөө талд зарим хэвлэлүүдэр ч гарч ирсэн. Жишээлбэл үндсэн хуулийн цэцгийн баг судлын хуралдааны гишүүн цогтоон ерөнхийлөгчийн эрх ашгийг хамгаалж байна. За учир нь цогтоо бол Монголын ардчилсан холбооны гишүүн явсан гих мэтэр ерөнхийлөгчтэй холбож түүний эрх ашгийг хамгааллаа гих мэтэр бичиж байсан. За тэгвэл энэ тохиолдолд хэрвээ энэ үнэн бол эрх баригч нам цогтоо гэдэг хүнийг баг судлын хуралдаанаас явуулаад тэр хүн үндсэн хуулийн цэцгийн баг судлын хуралдааны гишүүний хувьд өөрөө асуудалд саналаа гаргах эрхтэй. Одвайр хурлыг хайж явж байгаагийн нэгэн адил энэ хүн ч гэсэн санал гаргах эрхтэй. Ялгаатай нь энэ хүн одвайр шиг хурлаа хайж яваагүй. За тэгтэл энэ хүнийг одоо энэ улс төрийн өнцгөр магадгүй энэ хүний асуудлыг улсын хурал оруулж ирж өнөөдөр гишүүд за солонгоц цогтой хоёроос цогтойгийн одоо ингээд суулаад чөлөөлөё гэдэг саналыг гаргаад улсын хурал шийдвэр гаргаад ингээд явчихж байгаа юм гэдэг ийм нэг зүйл өнөөдөр харагдаад байгаа. Тэгэхээр өнөөдөр үндсэн хуулийн цэцгийн үнэхээр улс төрөөс хараат бус ажиллаж чадчихсан мөн гэдэг дээр бүрэн эргэлзээд хүрч байна. Өнгөрсөн 7 өдрийн энэ үйл явцаас бүрэн харагдлаа. Өмнө нь ч гэсэн цэцгийг ингэж харддаг байсан. За гэвч үндсэн хуулийн цэцгийн дээр хөх тэнгэрээс өөр юу ч байхгүй гэдэг л нэг сайхан тунхаг хилээд өнөөдрийг хүртэл ирсэн боловч үнэн эрэхтэй үндсэн хуулийн цэц улс төрөөс бүрэн хараат байдгаа гэдгийг өнгөрсөн 7 өдрийн үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг чөлөөс томилох асуудлын иргэн тойронд болсон процессыг өөрө харуулж шít. Тэгэхэр хөшигний ард юу болсон юм бэ гэд хараад үзэхлээр өнөөдөр Монгол ардын нам олонхыг бүрдүүлж байгаа 62 суудалтай. За Монгол ардын намын одоо ерөнхийлөгч сонгуульд нэр дэвшигч өнөөдөр хүрс өх буюу Монгол ардын намын дарга гэдэг нэгэн тодорхой болсон. За энэ хүний хамгийн том өрсөлдөгч нь өнөөдрийн ерөнхийлөгчийн албан тушаалыг хасж байгаа Халтмагийн Баттулга гэдэг нь ч тодорхой. За тийм учраас эрх мэргэж нам зориудаар одоогийн ерөнхийлөгчийг нэр дэвшүүлэхгүй байх арга хэмжээг авч байгаа мó гэж нөгөө талаас хардчих. Гэх мэд хардлагыг өнөөдөр эрх мэргэж намын явуулж байгаа үйлдэл за олонхыг эрх баригчаас Монгол ардын намаас бүрдүүлсэн улсын хурлын гаргаж байгаа шийдвэр энэ шийдвэрийг гаргахдаа одоо явсан процесс зэрэг нь ийм дүгнэлтийг хийхэд өнөөдөр хүргэж байна л да. Тэгэхээр энэ бол маш харамсалтай ийм байж болохгүй гэдгийг зарим хуульчдын зүгээс ч гэсэн өнгөрсөн 7 өнөртөөс өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж хэлсэн байна лээ. Ер нь өмнө нь ерөнхийлөгчээр ажиллаж исэн хов хүн гэж ярил л да зүү. Энэ хоёр элбэгд орж баг банд баттулг гэдэг тийм ээ очирот гэдэг. Энэ хүмүүс бүгдээрээ энэ удаагийн сонгуульд оролцож сонгогдох эрхээ эдлэх эрхтэй. Яагаад гэхээр одоогийн үндсэн хуулийн одоо хүчин төгөлдөр үйлчилж 19 оны 11 сарын 14-нд хүчин төгөлдөр болсон тэр заалт бол 50 настай Монгол улсын уугуул иргэн 5 жил оршин суусан хүнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэдэг ийм шин заалт томьёологдсон. Тэгэхээр өөрөөр хэлбэл өмнө нь 4 жилээр ерөнхийлөгч байсан, ерөнхийлөгчөөр ажиллаад дахин улирсан энэ улсуудын хувьд ч гэсэн энэ удаагийн сонгалтанд оролцох хэрэгтэй байгаа. Ерөөсө дэвшгийг ямар ч хуулиар хориглоогүй. Дээрээс нь хуулийг хилцэж явах явцад тухайн улсын хурлын гишүүн байсан Лүндэй Жант Цонгой, за одоо улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа Бямц Цогт гэж юм ингээд хилцүүлэхт оролцсон хүмүүс бүгдээрээ дэвшиж болох утга санааг ярьцгаасан байна. Энэ дэр ямар ч маргаан байгаагүй. Бүр хожимоо энэ хуулийн үйлчлэл эхэлсэн хойно ингээд ийм асуултыг санаатахаар гаргаж ирээд улс төрийн нэг үнцэг үүсгээд л яриад байгаа юм л да. Хуульчийн хувьд бол ямар нэг асуудал байхгүй. Хуульчийн хувьд бол өнөөгийн Монгол улсын ерөнхийлөгч бол улсын хурлын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших хэрэгтэй. Тухайн шийдвэр алгажих ёстой. Тэр энэ алгаж хугацаа ч одоо 2 өдөр 3 өдөр л боллоо. Энэ хугацаанд нь үндсэн хуулийн цэцгийн тухайн маргаанд орсон гишүүн байгаа. Цогто энэ хүний асуудлыг их хурл руу чирж авчирж хугацаа дуусан гэдэг шалтгаанаар албажаагүй байгаа дээр нь энэ шийдвэрийг хүчингү болгож дахин маргаан үүсэх ийм одоо хандлагыг тодорхой хүчнээс үүрэг даалгавар авсан гэж хардхуйц үйлдэлүүдийг хийж яагаад миний би их хурлд парламентд бас 3 удаа сонгогдож төрийн бодлого тодорхойлж үйлчлүүд ёс төрийг бэхжүүлэхийн төлөө ажиллаж байсан хүний хувьд бол гүн сэтгэл одоо эмгэглэлтэй эмзэглэлтэй хандаж байна. Зүгээр улсын хурал одоо энэ 7 өнөрт энэ цэцгийн гишүүнийг томилж хүлээсэн энэ хуралдаанаас зүгээр ганцхан юм харагдчиха. Эрх баригчид хүсэх юм бол өнөөдөр одоо үндсэн хуулийн цэц гэж
одоо хамгийн улс төрөөс хараат бас ажилч ажилтг гэж бидний одоо ойлгодог байсан энэ байгууллагын зүгээр нэг гишүүнийг хуулийн ямар нэг үндэслэл хилээл өөрсдийнхөө хүслээр томилж хөлөөлж болдгийн байна гэдгийг л харлаа штэ. Тэгэхээр цэцэг ингэж одоо үйл ажиллагаанд нь эрх баригч нам нь өөрөө оролцож энэ асуудлыг ингэж өөрсдийнхөө талд шийдэж байгаа нь өнөөдөр Монгол улсад энэ нөгөө эрх баригчтай яриад байдаг шудраг ус хуульт ус гэдэг ийм зүйл байна уугүй юу гэдэг дээр бол маш том эргэлзээл үүсэж байгаа. Ийм л бодтой зүр зургал харагдчихлаа. Энэ зөвхөн өнөөдөр Монгол Ардын нам эрх баригч гэдэгтээ ч биш тийм ээ. Яг ийм процессор асуудал ханддаг бол цаашдаа Монгол Ардын нам сүрэг хүчин болох үед тийм ээ. Магдгүй ардчилсан нам олон холох үед ийм тохиолдол гарвал яах вэ тийм ээ. Ерөөсөө олон хороо хүч түрээд ингээд асуудал тандаад тийм ээ хуулийг уландаа гисгээд яах ёстой юм уу гэдэг л асуудал л да тийм ээ. Ингээд байвал цаашдаа ард иргэдийн хувьд энэ төрдөө үндсэн хуулийн цэцтэй бүр итгэх итгэл гэдэг зүйл байхгүй боллоо шүү. Тэгэхээр энэ улс орон чинь хууль засагддаг улс орон байна гэж болно. Эрх баригч тунхаглаад байна шүү. Гэвч харамсалтай нь бодит байдал дээр энэ тунхага хараахан хэрэгжүүлж чадахгүй байгааг л өнгөрсөн 7 хоногийн үйл явдал харууллаа. За анхаарлаа хандсан үзэгч шавхны баярлалаа. Өнгөрсөн 7 хоногт болсон гол үйл явдал сэдвүүдийг танд өгөх.